Монгол ардын намаас сонгогдсон сайд нь төрийн албаны хууль болон хөдөлмөрийн хуулийг зөрчиж, хууль бусаар төрийн албаа хаагчдыг бол алсан асуудал байхгүй. Жишээлбэл би нэг жишээ хэлэхэд хөдөлмөрийн яамн дээр чин зэрэг сайдыг томилгодоод очиход яамдынх нь удирдлага 100%, орон нутаг дүүргийн хөдөлмөрийн хилц 100%, 31% төр одоо орлон гүйцэх шиг юм томилгоотой байсан. Өөрөөр хэлэх юм бол хууль бусаар 2 жил гаруй өмнөх сайд санж метод төрийн нэрийн бичгийн дарга нар нь хоорондоо үл ойлголцсон арчилсан намдах практикийн зөрчлөөс болж энэ одоо төрийн албаны ажил ингэж гаццчихсан. Бүхэл бүтэн яам салбараараа хууль зөрчөөд улсын хэмжээнд ийм томилгоо хийгдсэн явж байгаа. Энийг яагаад би хэлж ийм ихэр төрийн албаны тухай хууль түүний дагаж мөрдөх журам гэж засгийн газраас баталсан. Энэ журмаар бол төр орлон гүйцэтгэгч нар үүрэг гүйцэтгэгчдийг томилгохдоо тухайн салбар тухайн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс дотроос төрийн мэрэгсэн албан хаагч дотроос төр орлон гүйцэтгэгчдийг томилно гэсэн. Шинжлэх ухааны засгийн газар байхдаа Алтан уугийн ерөнхий сайд сайхан бэлэг хэрэглэх газрын даргын гарын үсэгтээ засгийн газрын 26 дугаар тогтоол энэ байж. Энэ тогтоолоор ямар өөрчлөлт орулсан бэ гэхэд нөгөө төрийн мэрэгсэн албан хаагч дотроо ажиллаж байгаа хүмүүсийг нь төр орлон гүйцэтгэгч нар томилно гэсэн заалтыг журмыг өөрчлөөд ур чадварын шаардлага хангасан бол иргэнийг зүгээр гудамжинд явж байгаа иргэнийг төр одоо томилон албан үүрэг гүйцэтгэж болно гэсэн ийм одоо журмыг баталсан 26 тоот одоо 2012 оны 9 сарын 5-ны өдөр баталсан. Энийг хэсэг иргэд үндсэн хуулийн цэцэд хандсан. Энэ асуудал үндсэн хуулийн цэцтэр очиод үндсэн хуулийн цэцтэр унах болонгууд Алтан уугийн ерөнхий сайд яасан бэ гэхээр 2013 оны 4 сарын 13-ны өдөр 145 дугаар тогтоол гаргаж энэ одоо 2012 оны 9 сарын 15-ны өдөр баталсан энэ 26 дугаар тоолт журам засгийн газрын энэ тогтоолыг хүчингү болгосон байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 2012 оны 9 сарын 5-нд баталсан энэ 26 дугаар тогтоол хүчингү болсноор энэ тогтоолоор төр болон төр орлон гүйцэтгэгч томилсон бүх хүмүүс эргэцэн хувь чадамжгүй болсон. Энийг өөрчлөх ёстой байсан. Ингээ өөрчлөөгүй өнөөдрийн хүртэл явсан. За ингээд хөдөлмөрийн яамны удирдлагын бүтэц хөдөлмөрийн хилц 21 аймаг 9 дүүрэгт бол эргэцэн ямар ч чадамжгүй төрийн албаны тухай хууль болон хөдөлмөрийн хуулийг зөрчсөн хүмүүс эргэцэн чадамжгүй өөрөлийн 26 дугаар тоол тогтоол нь хүчингү болсон учраас ингээд төр орлон гүйцэтгэгч нар хийгээд явж ирсэн. Бүхэл бүтэн нэг салбар, бүхэл бүтэн нэг яам Монгол улсын хуулийг уландаа гიშгээд зөрчөөд явж ирснийг Монгол ардын намаас сонгогдсон сайд чин зөрг очингуудаа яг хөдөлмөрийн болон төрийн албаны тухай хуулийн дагуу тэр хуулийг дагаж мөрдөх журмын дагуу сонгон шалгаруулж зарлаж ингээд дотроос нь төрийн мэрэгсэн албан хаагчдаас нь төр орлон гүйцэтгэгчнийг томилж хууль бусаар хууль зөрчин одоо төр орлон гүйцэтгэгчээр ажиллаж байсан бүх хүмүүсийг чөлөөлсөн ийм л асуудал байна. Өөрөөр хэлэх юм бол хөдөлмөрийн яамны Харьяаны бүх салбар нэгжлэр хууль зөрчиж явж исэн үйл ажиллагаа цэгцэлсэн энэ ажлыг бүл чин зөрг сайд хийсэн. За эннийхэн төлөө өнөөдөр Монгол ардын намаас сонгогдсон сайд одоо төрийн албаа хаагчдыг хамарглан халж байна. Намын харьяалаар нь халлаа гэсэн ийм одоо нэр хоч зүгээр явж их жишээ нэгдүгээр. Хоёрдугаар нь байгаль орчны яамны төрийн нэрийн бичгийн даргаыг үүрэгт ажилласан чөлөөлсөн. Байгаль орчны яамны төрийн нэрийн бичгийн даргаыг таа бүхэн мэдж байгаа төрийн албаны хуулиар төрийн нэрийн бичгийн даргаыг томилгож шилжүүлэх асуудал бол салбарын сайдын эрх мэдлийн асуудал байдаггүй. Энэ бол төрийн албаны тухай хуулиараа, засгийн газрын тухай хуулиараа засгийн газрын хуралдаанаар орвол шийддэг асуудал. Сайхан бэлэг ерөнхий сайд болсны дараа засгийн газрын хуралдаанаар хуралдаж хоёр төрийн нэрийн бичгийн дарга юу? Байгаль орчны яам, хөдөлмөрийн яамны төрийн нэрийн бичгийн даргаыг чөлөөлсөн. Энэ чөлөөлөх шийдвэрдэр бол ардын намын сайд оюун хорол гарын үсэг зурх эрхцүүн чадвар эрхцүүн тийм заалт байхгүй эрх байхгүй. Энэ бол засгийн газрын хуралдаанаар шийдэж байгаль орчны яам, ажил жуулчлалын яамны төрийн нэрийн бичгийн даргаыг чөлөөлсөн байгаа. Тэгэхээр энэ бол оюун хорол сайд одоо шийдвэр гаргацсан асуудал биш. Засгийн газар хуралдаж засгийн газрын хуралдаанаар шийдвэр гаргасан ийм л асуудал байж байгаа. Энийг бид нар бүгдээрээ мэдэж байгаа. За дараагийн нэг асуудал юу вэ гэхээр ер нь энэ Монгол ардын нам сая хамтарсан засгийн газарт ороход, шийдлийн засгийн газарт ороход 2012 оны сонгуулиас хойш нийтдээ 30 сая төрийн албан хаагчид
Алтан хувь ерөнхий сайдын үед өөрөөр хэлбэл арчилсан нам төрөв ярьж байх үедээ хууль усаар намын харьяалаар нь одоо төрийн албанаас бол хамраглан алсан ийм асуудал үүссэн байгаа маа. Тухайлбал энэ дээр би та бүхэнд нэг зүйлийг жишээ болгож хэлэхэд 2012-оос 2013 онд хамгийн их үе 11 мянган албан хаагчийг төрийн албанаас алсан. 10 гаруй мянган төрийн албан хаагчийг өөр ажилд шилтсэн гэдэг үндслээр одоо тушаал зэрэглэл бууруулсан. Зөвхөн ганцхан жил шүү. Энэ бол 2012-оос 13 жил. 13-аас 14 онд дахиад 20 мянгыг иймэрхүү байдлаар шийдсэн. Нийтдээ энэ бол өөр ажил шилтсэнтэй ингээд тооцох юм бол 40 мянган төрийн албан хаагчдыг хууль усаар шийдсэн. За тэгэхдээ ганцхан жишээ хэлэхэд хөдөлмөрийн яамдэр улсын хэмжээнд 21 аймаг 9 дүүрэг дээр хөдөлмөрийн яамны одоо удирдах бүтц дээр бол ингээд хууль усаар төр урлан үүсгэжнийг тавиад хууль зөрчөөд явж исэн. Ийм л одоо нөхцөл байдал бид бүхэн бол ингээд зассан юм а гэдгийг та бүхэнд бол хэлэх нь зүйтэй баха. Чин зөрг сайдын хувьд, оюун хорол сайдын хувьд хууль зөрчсөн биш, харин хуулийг биелүүлж энэ одоо төрийн албанд хууль гажуулдуулж хууль зөрчиж байгаа үйлдэлийг таслан зогсоож байгаа ийм арга хэмжээг авсан гэдгийг хэлв. За хамгийн сүүлд эцэст нь нэг зүйлийг тэмдэглэж хэлэхэд бол өчигдөр арчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрхэн Баяр энэ алдаагаан засах арчилсан намаас тавигдсан энэ хүмүүсийг ажил төрөлд нь эргүүл томлох тэгхгүй бол өөр юм бүлгийн гишүүдэрээ дамжуул чин зэрэг сайдад хариуцлага тооцож бараг огцруулах хэмжээний асуудал тавина гэсэн зүйлийг ярьсан бэл юм мэдэгдэл хийсэн бэл. Монгол ардын нам шийдлийн засгийн газарт хамтрахдаа хуулийг дагаж биелүүлнэ гэсэн ийм л одоо зүйлтэй энэ эдийн засгийн хямралыг зогсоох хамтын үйл ажиллагааг идэвхжүүлэх ийм одоо зорилготой орсон. Хууль бус үүдлийг засч байгаа ажил хийж асуудлыг шийдэж байгаа сайдгаа хариуцлага ярих төвшөнд хэмжээ арчилсан нам хүрч сүрсэн гэж хэрвээ тийм байгаа бол үнэхээр энэ туйлын харамсалтай байна. Харамсалтай байна. Төрийн албыг төрлийн алб болгож ингэж алдаа завхрал гаргаж бүхэл бүтэн нэг яамыг салбраар нь улсын хэмжээнд ингэж одоо дампууруулсан энэ ажлыг нь зас залруулж байгаа энэ ажил битгий саадтайг болоорой. Өнөөдөр Монгол ардын намаас сонгогдсон сайдууд хууль өсний дагуу ажиллаа хийгээд явж байгаа шүү гэдгийг арчилсан нам болон түүний удирдлагуудад ялангуяа ерөнхий нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч Эрхэн Баяр даргад бол албан ёсоор мидэгдмээр байна. Монгол ардын нам зүгээр нэг сандал ширээний төлөө энэ хамтарсан засгийн газарт ороогүй.